За Монгол Улсын засгийн газраас төвшүүлэн тавьж байгаа шинэ сэргийлтийн бодлогын нэг томоохон салбар бол эрчим хүчний салбар байгаа. Эрчим хүчний салбар дотор эрчим хүчний эх үүсвэрийг одоо нэмэгдүүлэх тал дээр 60 жил яригдсан Эрдэнүрэнгийн усан цахилгаан станцын асуудал одоо хөрсөх даргаын засгийн газраас ахуулаад өнөөдөр бас нэлийн ахис төвшөлтэй. За ковидын үе энэ дэлхийн дайн байдлаа олон хүндрэлүүдийг туулж байгаа ч гэлээ гэсэн бас амжилттай явж байгаа юм байна гэж ингэж үзэж байгаа. Энэ бол одоо бас энэ эрчим хүчний салбарынхны яамдын бас ажлын үр дүн гэж ингэж харж байгаа. Би бол одоо сайдыг бол одоо мэрэгжлийн хүн гэдэг утгаар нь хардаг. Олон жилийн өмнө сумын цэцэг дарга багтаал энэ Багнуур зүүн өмнөд бүс ихэнтэй эрчим хүчний салбар дээр олон ажлуудыг бас хэлж ярихад сумын цэцэг даргаыг хүлээж авч уулзаж асуудлыг нь шийдэж шуурхай мэрэгжлийн дур чадваруудыг гаргаж ирсэн. За энэ одоо яг яам дээр ч гэсэн би ийм байдлаар ажиллаж байна гэж ингэж бас дүгнэх гэж байна. 60 жил яригдсан асуудал бас өнөөдөр хэдийгээр энэ хүнд үеийг давж байна. За мөн олон жил яригдсан энэ 10 аймгийн дулааны цахилгаан станцын асуудал байгаа. За ялангуяа манай Хэнтэй аймагт бол одоо олон жил яригдж байгаа. Энэ дулааны цахилгаан дулааны станцуудын ажил 2021 оны 12 сарын 27-нд Солонгосын одоо гүйцэтгэгчтэй гэрээ байгуулах ажил эхэлсэн. За энэ одоо барилгын үйл явц яг хэзээ эхлэх вэ? Энэ дээр одоо энэ нэр бүхий 10 аймгийн бүхэл иргэд одоо бол маш сайн одоо их хүлээлттэй байгаа. Энэ дээр одоо надад нэг тодорхой хариулт өгөөч. Тухайн үед бол 3 сараас одоо барилгын ажил эхлүүлнэ гэдэг дээр бас ярилцаж байсан. Ийм зүйл байна. За дараагийнх нь бол санал байна. Энэ улсын төсөв дээр, орон нутгийн төсөв дээр энэ одоо төрийн байгууллагуудын урсгал зардал гэдэг маш том одоо зардал байгаа. Энэ зардал жилээс жилд нэмэгдэж байгаа. За төрөөс энэ хэмнэлтээ эхлүүлээч гэдэг зүйлийг ч ард иргэд бас ярьж байгаа. А гэтэл салбар дээр нь хөрөнгө оруулалт мөнгө шаардлагатай байгаа олон асуудлууд байна. Тэгэхээр би энэ дээр нэг жишээ ярих гэдэг юм л да. Хэнтэй аймгийн хувьд бас төсөв дээр маш их хэмжээний зардлыг нь энэ одоо урсгал зардлын авч ирсэн. За бид энэ дээр дулааны хэрэглэн дээр ялангуяа тухайн төрийн байгууллагуудын дулааны хэрэглээг үнэхээр одоо тэр төсөвдөр байгаа талбайг халааж ийн үгүй юу гэдэг дээр судалгаа хийгээд шалгалт хийгээд ингээд үзэхэд Хинтэй аймгийн төсвөөс бид 1 тэрбум төгрөгийг хэмнэнсэн. 1 тэрбум төгрөгийг. Тэрнгэрээ хямд үнэтэй орон сууц барих ажлыг эхлүүлсэн. Тэгэхээр энэ урсгал зардал энийг явагдаад байгаа, нэмэгдээд байгаа энэ цаг үед энэ эрчим хүчний салбар дээр, ялангуяа энэ дулааны салбар дээр тэр урсгал зардлын дийлэнх хувийг аваад байгаа тэр одоо дулааны зардал дээр бас эргэж хараад тэндээс хэмнэгдсэн мөнгөөр энэ салбар руугаа бас хөрөнгө оруулалтууд хийх урт удаа за томх сайд наяр Солонгосын эгзэн банкны хөнгөлтөө зээлийн хөрөнгөөр 10 аймагт дулааны их үсвэр шинээр баригдах ажлын гүйцэтгэх сонгон шалгарсан, гэрээ хийсэн, уурчлага санхүүжилтийг олгосон. За 6 сарын 1 гэхэд ажил эхлэн гэж гүйцэтгэж бид нар амласан байгаа. За бид уг нь бол 4 сарын 1-нд эхлэх гэж шахсан. Энэ ковидтой холбоотой, за бас одоо энэ өнгөт металлын үн ханшны өсөлттэй холбоотойгоор хамгийн их эрчим хүчний одоо үнийн өсөлтөнд өртөж байгаа салбар бол эрчим хүчний салбар байгаа. Бид бас тэрийг ойлгож байгаа. Энэ өсөлтөө шалтгаалаад бидний тодорхой хугацаагаар ажил эхлэх хугацааг хойшлуулж гээч гэдэг юм хүсэлтийг тавьсан байгаа. Тэгээд 6 сарын 1 гэхэд ажил бүрэн эхэлнэ. Тэгвэл 9 аймагт эхэлнэ. Архангай аймгийн шүүхийн марганаас болоод тендер зарлагд гүйцэтгэх чадвар шалгуулах тендер зарлагдаж чадаагүй байгаа. За бусдын аймаг дээр бол одоо Монголын талаас хамаарах, яамнаас хамаарах, засгийн газраас хамаарах бүх ажил хийгдсэн байгаа. Одоо гүйцэтгэж ажиллаа гүйцэтгэл ажил үлдсэн гэдэг хэлээ. За дулааны захиргааны эрчим хүчний төлбөр тооцооны хувьд би засгийн газрын гишүүн болсноос хойш 2 зүйл дээр анхаарч ажиллаж байгаа. Таны төрөний хэлдэг одоо үйлчлэгний соёлыг сайжруулах ёстой гэдэг дээр санал нэг байна. Энийг 2 чиглэлээр хийн. Бид боловсон хүчнээ бэлтгэх ёстой. Хоёрдугаарт нь орчин үеийн ухаалаг систем шилжих ёстой эрчим хүчний хангамжийн. Тэгэхээр энэ дотор бол таны төрөний хэлдэг энэ төлбөр тооцоо барагдуулдаг тооцооны хэрэгсэл орж байгаа. Одоогоор техникийн боломжгүйгээс болоод дулааны эрчим хүчний хэрэглээг олон хэрэглэгчдээр задгаагаар тооцож байгаа. За энэ бол алдаатай байгаа гэдэг нь тоо үнэн. Тийм учраас одоо аль болох тоолууртай болох
энэ чиглэл рүү явах ёстой. Гэтэл одоо бас энэ техникийн нэмэлт арга хэмжээ авдаг учраас бас санснаар хурдан шийдэж чадахгүй байна. За бас дээр нь одоо дулааны эрчим хүчний үнийг за өртгөөсөн доогуур үнээр борлуулж байгаа гэдгийг одоо бас хэлээ. За Хинтэй аймгийн хувьд бол одоо дулаан хангамж орон нутгийн өмчтэй байгаа. Тэгм учраас одоо аймаг өрт дотроо энэ тоолуржуулах техникийн шинжилт хийх ажлыг одоо шийдэх учиртай гэдгийг одоо хэлье. За тогмдын дор ч амтгш. Болон төгш. За баярлалаа. За тэгэхээр эрчим хүчний төслүүдийг бол яаралт хэрэгжүүлэх шаардлагатай. Тэгэд бид томоохон им дид үцсийн төслүүдийг ярьж байна. Зөв. Тэгэхээр өвний чинь хязгаарлалт нь бол ерөөсөө л эрчим хүчний их үсвэр байгаа. Тэгэд энэ олон улсын нөхцөл байдалтай холбоотойгоор нэг цонх үүслэе гэж харж байна. Тэгэд энэ цонхондоо бол амжилтад маш яаралтай энэ төслүүдэд хэрэгжүүлээд явах нь зүйтэй гэсэн байр суурьтай байна.